Ивент тэтгэгч Ард санхүүгийн нэгдэл, хүчтэй хамтдаа. 3 минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж, хөрөнгө оруулалт, хамтран ажиллах саналыг авах бизнес найраа эхэлж байна. Манай улсад дотооддоо тээвэрлэлт явуулахад маш олон бэрхшээлүүд тулгардаг. Тэгвэл эдгээр асуудлуудыг дижитал шилжилтээр ухаалаг нэгдсэн системээр хангах боломжийг нэгэн залуу олсон байна. Ингээд Эрмэлэн компанийн үүсгэн байгуулагч Амартүвшин бизнес найраа хийхэд бэлэн боллоо. Гэхдээ түүнд ердөө 3 минут байна. Амжилт хүсье. Сайн байцгаана уу? Намайг Амартүвшин гэдэг Эрмэлэн компанийн үүсгэн байгуулагч байна. Танд орон нутагт ачаа тээвэр явуулах шаардлага гардаг уу? Тэгвэл би танд туслая. Орон нутагт ачаа тээвэр явуулахад бид нарт тулгардаг маш том асуудлын нэг бол мэдээж замын түгжрэл. Бид зах болон томоохон худалдааны төв рүү очиж ачаагаа бараа өгдөг. Мөн тухайн өгсөн ачаа маань яг зориултын тээврийн хэрэгслээр тээвэрлэгдэж байна уу үгүй юу? Мөн тухайн жолооч маань мэргэшсэн эсэх талаар маш том асуудал бий болдог. Мөн бидний элгээсэн ачаа замдаа эвдэрч хэмхрэх мөн алга болох эрсдэлүүд бий болдог нь энэхүү үйлчилгээнд шинэ шилжилт хэрэгтэй болсныг илэрхийлж байна. За, бид энэхүү асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдэг дээр болохоор бид нэгдсэн платформ буюу e-Land.mn application, web хуудас, Facebook chat ботоор танд маш түргэн шуурхай захиалга аван үйлчилж байна. Мөн та манай үйлчилгээг сонгосноор тухайн таны элгээсэн ачаа бараанд даатгалаар бүрэн хамгаалагдах бөгөөд тухайн ачаа яг хаана явж байгааг та e-Land.mn веб хуудсаар дамжуулан шалгах боломжтой байгаа. Мөн таны ачаа барааг бид зориултын тээврийн хэрэгсэл сав баглаагаар боглон эцсийн цэгт хүргэж байна. За, мөн бид танд үйлчилгээ улам ойртуулахын тулд 21 аймаг болон Улаанбаатарт 3 салбараа байгуулан ажиллаж байгаа бөгөөд та хүссэн үедээ манай салбар дээр өөрөө очин бас үйлчилгээ авах боломжтойгоор давуу талтай байгаа. За, бидний үйлчилгээний хувьд хоорондын орон нутгийн ачаа тээвэр мөн болон мөн хот доторх том оврын ачаа тээвэр, мөн хот доторх гараас гарт үйлчилгээ гэсэн үйлчилгээнүүд байгаа. За, үйлчлүүлэгчдийн хувьд биднээс хамгийн их эрэлттэй байдаг үйлчилгээ бол хот доторх гараас гарт үйлчилгээ байгаа. Энэ маань танд зайлшгүй ачаа бараа элгээх шаардлага гарсан тохиолдолд бид 30-аас 30 минут дотор хот дотор элгээж таны алтан цагийг хэмнэж өгөх болно. За, бид саяхнаас ачигч хэрэгсчийн үйлчилгээ буюу таны авто тээврийн хэрэгсэлд ямар нэгэн асуудал гарсан тохиолдолд үйлчлэх энэхүү үйлчилгээг нэвтрүүлсэн байгаа. За, үүнээс гадна бид танд экскаватор, бульдозер болон бусад бүх том оврын тээврийн хэрэгслээр үйлчлэх боломжтой байгаа. Та бидэнтэй холбогдохыг хүсвэл e-Land.mn веб хуудас болон аппликейшн, e-Land.mn Facebook чат ботоор холбогдох боломжтой. Мөн 77 04 94 94 дугаараар холбогдож захиалгаа өгөн түргэн шуурхай үйлчилгээ авах боломжтой. Дотоодын тээвэрт дижитал шилжилтийг нэвтрүүлцгээе. Амартүвшиндээ баярлалаа. Хэрвээ та бүхэн дотоод гадаадын тээвэрлэл, олон улсын худалдааны салбарт үйл ажиллагаагаа үргэлжлүүлж Эрмүүн Ленд компанитай хамтран ажиллахыг хүсвэл доорх холбоосоор бидэнтэй холбогдоорой. Хөтөлбөр хэсэг хугацааны дараа бодлогын зочноор үргэлжилнэ.